Бэлдүү Эрдэнэ хэмээх хөгшчин могой жилийн босгон дээр улсын хурлын хууль тогтоох дээд байгууллага түүний тамын газар ажил хөдөлмөрөөр зориулсан та бүхнийгээ өнөөдөр урин залж уулзаж байгаад их баяртай байна. Могой жилийн одоо сар шинээ сайхан тэмдэглээрэй, элгээрээ энх амгалан төрлөөрөө түвшин амгалан та бүхэн маань байх болтугай гэдэг ерөөлийг та бүхэндээ дэвшүүлье. Та бүхэн маань бэлтгэл ажлаа сайхан даваад бэлэг сайхан өдрөө золгуутаа сайхан хийгээрэй. Би улсын хурлын тамгын газрыг төрийн байгууллагын байнгын хороонд зөвлөх, ахлах зөвлөхийн ажил хийж байсан. Улсын хурал маань маш их ажил эрхжээр олон асуудлыг түргэн шуурхай хэлэлцэж байгаад бид нар өдөр тутам байнгын одоо харж бахархаж баярлаж явдгаа бас энэ дашрамд хэлье гэж бодож байна. Шилжилтийн үеийн хуулиуд мөн 2000-аас 2004 оны хооронд бас манайд шинээр мөрдөгдөх ёстой хуулиудыг батлахад оюун ухаанаа оролцуулж явсандаа би бас өөр өөрөө бахархаж явдаг юм аа. Жил болгоны энэ сар шинийн өмнө манай Ахмадын холбоо, улсын их хурлын удирдлагууд биднийг хүлээж авч бас бидэнд талархал илэрхийлдэг, бид баяртай байдаг. Монгол улсынхаа их хурлын бүх удирдлагууд, бүх гишүүдэд улсын хурлын тамгын газрын хамт олон, за өнөөдөр энд цуглаад байгаа бүх ахмадуудаа шинэ гарч байгаа оны одоо мэндийг хүргэж сар шинэдээ сайхан шинэлээрэй гэж ерөөе.